Ой, нана юунд авчих гээд байгаа бэ? Ишиг шаа, шуу шаач. Ишиг. Ишиг шуу шаачха. Аа. Огт шуу шаачдаг аахгүй да. Аа. Монгол зүнхээр хачирхалтай орон юм аа. Над таалагдж байна. Яа ч юм таав юм. Тотох юм уу? Яа ч юм таав бэ? Айтайхан яваач. Яа ч юм таав бэ? Айтайхан яваач. Яа ч юм таав бэ? Тийм үү? Гэхдээ харин тийм ээ. Тэ чи хаана унсан юм? За яашгаа тийм тоонодох тийм яа тий. Ааха. Харин тийм. Өнөр аа юу? Өнөр хараа яач ч магадгүй шүү дээ. Яах юм? Тэштэй. Тэгээсэн. За тэгье л да. Энд нөгөө нэг алтан гинж зүтсэн шаах ороод ирлээ. Шаах шаах. Биш ээ биш би юм зам шаахгүй. Тийм ээ тэ арапи. Хитэн долларын ч гэсэн хай. Тэг чи хараа заяа. Бака. Hi, how are you? За та хоолоо цахиалаа. Do you speak English? Ах, хоёлаа монголоор ярьж ёо. Энэ 5 цулийн хуушуур, 5 цулийн цөөвөн, 5 цулийн бодата авраг, 5 цулийн бодата шүл. Very nice. 5 цул. Мэ, шип. Дотор 5 цул. Оо! 5 цул. Аа, нахма. За, алин захиалга уу? Тгэлээрэ. Good choice. За, таны захиалсан бол. Оо! Оо! Уга таны цахаас олох юм штэ. Энэ биш аа. Биш. Уга мууштай хаа. Мун энэ хараа. Будаа байна уу? Будаа байна. Мах байна уу? Мах байна. Үгэрци байна уу? Үгэрци байна. Яг мун. Та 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 та. Тамир суртын юм тоглож байгаа чинь. Тэгвэл би танд нэрийн хаалгыг аваад ирээ заяа. За та түр суугаад хүлээж заяа. Хүлээж агараа. За. Одоо чигнээс аха таны ол. За, сайхан олсараа. Оо! Э саха. И уувэ. Энэ малын үс ээ. Нөө шип, шип хэр. Оо! Манай Монголд малын үс, шипи үс лонг, лонг хэр. За та сайхан боллоо. Эй! Бас яасан байха? Үе. Бах. Хит юм бэлэг. Surprise. Surprise. Surprise, surprise. Манайд та хоолоо идчихээ, тэгээд бохоц ажиллаад, тэгээ явах хэвгүй юу? Тийм. Таймер олон юм хоцд юм ээ ха зүгээр хаалт зүгээр бодраа яваа. Монгол ч үнэхээр хачирхалтай орон юм аа. Пьёста. Яа на итэх вицтэй юм шиг бай.
Оо. Мэдэрч удаан байшин чи чонтой. За, тав. Ямар айтайхан бийтэй даймшиг ба. Айтайхан бийтэй даймшаг ба. Япа наас наас япа явсан үйтэй явцгаа! Явцгаа тэгэлгүй яах вэ? Тэгэлгүй яах вэ? Яа, юрдөө дээд барилдаа штэ. Яг л ингэрэй зүү. Хүсний чинь дамшиг хаанхын дамшиг вэ чи хөөе? Балар заваа шичийн донтой ханаа. Аа, хакб. Оо, мо араб мо пистач. Яах гэ там бэ? Ой. Чумос яага там мо пистав. Чи чи ямар явж ядсан хар пистав. Мо шоу минь ой. Яага буруу газар дивэт ээ наа ой. Хөшөө. А? Юу нэ? Чи ой. Яага та я чу 21 хүмүүс энэ гэж мэдгүй ой. 21 хүмүүс энэ гэж мэдгүй ой. Ой, чи яах та? Тойр яах та? А? Тойр яас? Ой. Зур. Уга. Ша. Шачил та би том. Навча. Навча бунаш надас Үр дургаш надас Өсө Oh, sure, I